2 1 цаг явлаа. 60 секундын хугацаанд зураг зурж амжсанаар. Дахиад. Юу юм бэ? Эхний зураг явж байгаа. Далавч. Юу хошуу. Дараагийнхыг нь зурах юм уу? Юу юм бэ? Тор, дахианы тор. Дахиан фабрик, шувуун фабрик. Юу? Дахианы баг юу? Цаг явж байгаа. Таагаад байх хэрэгтэй. Тэр чи дахиад зарцсан. Юу ч хэлэхгүй. Дахиа. Наа чи юм бэ? Юу ч хэлэхгүй. Цаг явж байгаа. Куб, купу. Юу? Мончок, Брюс Ли. За, За, эхний зургаа та зөв тааж чадлаа. Дараагийн хоёр дахь зураг. Дахианы хоншоор юу? Юу ч хэлэхгүй. Юу ч дүрслэхгүй шүү. Тор их холбоотой. Юу ч дүрслэхгүй. Юу ч дүрсэлж хэлэхгүй. Суугаараа. Суугаач. Суугаач. За. Чи энэ Тэгээд хараач дотоогоос тэр. Дахианы залуу зурчлаа. Ой, тэр янз бүрийн залуутай юм чи. За, чи тараа бөөрөнхий зурх байсан баг. Энэ бөөр хийж үзлээ би нэг бөөр хийж үзсэн байгаас тийм. Тий, уг нь бол бөөр хийсэн л дөө. Уг нь бол таавал таачаар байлаа л да, тий. Аль ч таахаар. Тий. Энийг бол харин тэгэхдээ бүр Энийг бол мончок зурчихсан шүү дээ. мончок зурж иж бас Брюс Ли гэж тааж чадсан тий. За, тэгэхдээ багтаа нэг оноог авч чадсан. Дараагийн хамгийн сүүлийн багийг тайзан орж тог ямар? Тог ёстой сайхан байна. Сайхан байна уу? Жирэлцлээ тий. Чакак нэвтрүүлэг.